Good morning. Good morning. We are going back to the States. Одоо хаачж байгаа лээ? Э? Хаачж байгаа лээ? Airplane-ээр явах юм уу? Аава. Аав дээр очих юм уу? За. Баяртай гэж. Аава бэтэ. Аава сайн уу? Оо, сайн уу гэж уулзах юм уу? Аа, за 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 за. За баярлалаа. Bye bye, we're going. We're going. Энэ духан яасан? Энд яасан? Энд яа. Духан яасан? Шаваачин. Шүүмэл азсан юм уу? Шаваачин. Монголоо сайн сураарай. Энийгээ битгий мартаарай. Бид Битгий мартаарай. Don't forget. Залгач одоо хөөд. Баяртай гэр минь. Удахгүй дахиад уулзъя. Like paint on canvas, you fill up every line. Hidden metaphors that make up these words of mine. I'm not real religious, I don't really look for signs, but I swear you're a painting, baby, you are so divine. Like the birth of Venus or the starry night, baby. Yes. Гурав. Байна. Нас их баяр. Oh my God. Oh my God. Суулаа. За жоохон эргэнэ. За. Yeah. This is so Аа, бүр энэ хүртэл явчихлоо яас. Хоолой устж байна уу? Аймар явж юм. За. Аа, ингээ болоо хандаа. За хандаа. Ой. Модноос бол би яадаг байжээ. Амраа угаад юм зовоод Элэвэ авлаа авлаа. Татлаа татлаа. Авлаа авлаа. Аа гэж. Эй, эй энэ да. Энэ да. Аа гэж. Аа. Right now we are going to the ээж хайрхан. Тэгээд нөгөө машин Ээж хайрхан руу явж байна. Одоо ингээд Улаанбаатар дээр Төв аймагт байдаг ээж хайрхан руу очиж зөндөө олон юм авч ирж ирэхэд тэгээд бүрэн бүрэлдэхүүнээрээ аньён. Манай галагийн нөгөө гишүүн тэнд сууж ирэх. За тэгээд Йоо юу Damn! Look! Оо ямар гоё юм бэ? Йоо, сэлэлтэй. 안녕. 야. 오. За. Яг одоогийн байдлаар ээж хайрхан дээр ирсэн байна. Замдаа төөрч цэргийн ангийнхантай түрүүн таарад тэгээд одоо ирсэн. Тэгээ байж байна. Яг явахаас өмнө бас яг маргааш явах учраас. Явахаас өмнө ээж харин нэг хоёр юм чи юу вэ? Яг явахаас өмнө ээжийнхэн дээр ирээд бүх гоё хүслээ шивнээд доторх байгаа бүх сайхан юмнуудаа бүтээсэй гэж шивнээд явахгүй гэдэг. За энийг мэргүүлж ясаж бараг өөрөө ирэх ч үү, хамт ирэх нь зөв үү? Зөв үү? За, ажил үйлсэн сайн болтугай. За дараа. Оо энэ дээр арц тасаад юм байна. За ой, ороод хад хадагтайгаа гэс хадагтайгаа гэнэ. Хадгаа аваад гэс золгоорой гэнэ. Let's go. За ээж хархан дээр ирсэн байна. Гээд энд идээтэйгээ дөрвөн зулаа өргөчихсөн. Одоо ингээд ээж харханд эмэгтэй хүн зүүн талдаа, эрэгтэй хүн зүүн талд ингээд одоо хүссэн сайхан юм бол бүтээсэй гэж шивнэдэг байгаа. Тэгээд хүмүүсээ би бүр аймар удаан шивнэ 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 шивнэж байгаа, тэгээд боллоо. За олон жилийн дараа эргэж ирсэн чинь ээж хархан минь хөөрхөн сайхан харагдаж байна. Царайлаг болсон сайхан ээж байна. Ийм зүүчихсэн ингээд энэ Төв аймагт байдаг шүү, хүмүүсээ заавал хүрч ирж ээжтэйгээ золгоцоорой. Би сайн гоё хандив өргөсөн чинь надаа энэ одоо хамаг юм аа. Ийм гоё хадаг өгсөн. Энийг аваачаад гоё тавиарай гэсэн буян ороод гинэ. За одоо ингээд хөрднүүдээ бүгдийг нэргүүлээ нэргүүлээ. Одоо хамгийн гоё нь дахиад нэг мөнгөний нэг юу гэдэг байхгүй юу? Юм чулуу гараараа бүр улаатлаа үрээд тэрийгэ төрөөчөндөө хийдэг. Тэгээ тийшээгээ явах чинь. Энэ ээж харах сайхан шүү. Сайн намайг зураг авах чинь адилхан байна гинэ гэхгүй. Next. Ерөөсөө ирсэн чинь даарахгүй байна. Одоо нарж хараач. Done. Mission complete. Одоо тэр чулуун дээр хэвтдэг. Одоо энэ дээр хэвтдэг. Оо биш. Яа, овоон дээр. Аваа биш ээ. Энэ чулуун дээр хэвтдэг байхгүй юу? Энд хэвтэхээр бүх өвчин аваа явдаг гэсэн. Бүх өвчин байхгүй гэсэн ингээд. Гоё ээ. Тэг ингээд нурууны өвчин, мэдрэлийн ядаргаа бүх зүйлийг аваарэ. За одоо зөрөөд ёо тохоо. Ёо ёо ёо. За сайхан боллоо. За сайхан боллоо. Ийм гоё юм байна. Аа ла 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 гэх. Миний өөшөө ла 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 гэх. Дуулаад явдаг шүү миний өөч. Тийм ээ? Nice, nice. Айгуу гоё юм. Дуулаарай. 그리고 떠들어. За шинэ онгоцны буудлын дээр ирсэн байна. Бүх юмнуудаа аваад бэлтчихсэн явж байна. We are going. Би түрүүлж хийж явж байсан. Hey, what's up? Сада, what's up? Манай crew-ийнхэн ийм олон чемодантай нийт 9 чемодан байна. Том чемоданууд тэгээ жижигүүд нь дандаа ингээд орчихсон байгаа. За явж байна. Excited. Yeah. Турк дээр зогсон. Тэгээ Туркийнхаа дараа болохоор шууд Вашингтон DC дээр ах дээрээ бид нар бөөнөрөө бууцгаана хоёр маамаа хүлээлгэж зүг ингээд. Хөөх аймар олон хүнтэй юм шүү дээ. Damn. Миний хамт юм. За. Өмнө орж ирж штэ. Аа, үгүй. Сайн уу? Сайн уу? Оо, амраа ирсэн. Хамгийн гомд. Яаж юм? Манай нөгөө хэд тэр ингээд бөөнөрөө бай бай яаж. Юу вэ нэг хоёр юм. За, миний хоёр хайртай найз ирсэн байна. 안녕. На хай гаргаж өгөө нэлээ холоос ирсэн үү? Гэхдээ аймар гоё зам юм байна. Аймар гоё тийм ээ хурдан зам Аймар гоё зам. Хөөе наашаа хараж. Охиноо зориулж зодох. Миний боловчууд аа. Тань өрхнөө. Хай. Би юу одоо хэдээс орох юм? Аа. Одоо хэдээс орох юм? А надад уухан авч өгнө нэ. Намайг хамгийн сүүлийн удаа даана гэж байна энэ хоёр. Сүүлийн удаа. Энэ хоёр хамгийн сүүлийн удаа даана гэж байна. Хамгийн үнэтэй уухан минь авах болно. Хамгийн үнэтэй нэг нь аваарай за. Аа, сайн хэлсэн шүү. Би дөнгөж сайн хэлсэн. Хамгийн үнэтэй шампань авъя. Окей. Ми андуудын надад худалдан авалт хийж байгаа сүүлийн мөч. Сүүлийнх гэдэг чи юм. Намайг хэр их үнэлэхийг нь харцгаая. Муугаад. Яах юм? За. Үсээ олтны олтоо сэргээж авсангүй. Чи тэрийг авах уу? Болж байна. За одоо хэн төлөх нь харцгаая, хэн булаацалдах нь харцгаая. Окей. I like that. За манай хоёр bestie одоо хөтөч хийж явна. Надад шинэ онгоцны буудлыг ингээд гоё танилцуулж явж байна. Энэ хуучин логотой. Тэгээ хаасан газар руу хийхгүй. Аа, чи. Би хоёр нэг чаа. Окей. За ганагийн зургийг авчнаа. За энд ингээд гоё нэг юм суух хэсэгтэй байдаг юм байна. Тэгээ тийшээгээ ингээд том томстой. Суух. Тий. А тийшээгээ харж байгаа. Аа, энэ бол миний машин. Camera on camera. За. Ямар ч ч шинэ онгоцны буудал надад үнэхээр гоё юм байна. Олон хүнтэй бас олон хүний зайтай. Тэгээ зөндөө олон гоё юмнуудтай бүр цэцгийн дэлгүүр хүртэл байна гэж боддоо. Хүн амьтан тосох гэж ирж байгаа бол энэ гоё цэцгийн дэлгүүрийн энэ нэг давхар, хоёр давхар болохоор түрүүн бүгд ингээд хүлээж ирсэн хэсэг байгаа. Сурталчилгаа бол биш аа тий да. Баяртай ээжээ. Баяртай. Энэ тэнд ингээд ингэсээр адил хамаагүй болоод босчихно. За баяртайгаа сайн сууж байгаа. Баяртай. Сайн яваад ирээрэй. За баяртай. Чи чи. Чи нэ хойлоо зураг дараа. Чи одоо хамт явчих цаашаа. Тэгээ манай баяртай. Bye bye. Bye. А баяртай. Хамт явчих. Баяртай гээ. За сайн За сайн сууж байгаарай. Найда. Яг бодлоо дараа нь очих уу яах вэ гэж. За ингээд Янада чек чинь. За, бидтэй очиж зогсоорой. Аа. За тэрийг тэрийг За энэ нэг ингээд байна. Садагийн ээж хоёр. Манай ягаан үе шивж байгаа юм. We are leaving. Оо баяртайгаа баярлалаа. Очоод тэгээд энэ хоёртойгоо хамт за. 안녕. Bye bye. Пока. Яа за эртхэн шиг явах гээд байна. Солиос гацх. 안녕. За we are ready. Бид нар ингээд бөөнөрөө аллаа. Bye bye ингээд. Манай пока. Баяртай сутана. Баяртай сутана. За мөн ганц зүрхний андтайгаа ойр бичлэг хийгээгүй удажээ. Бид хоёр Монголд ирээд өөр өөрсдийнхөө карьерийг хөөсөн байгаа. Зүрхний анд. Ганц зүрхний андтайгаа бичлэг хийгээгүй удсан байна. Одоо нүд бүжиг ёо. Йоо зүгээр. Одоо зүрхний анд дахиад нэг нэмэгдсэн байгаа. Тэгээ гурваараа зүрхний андууд болсон. Ой, зүрхний анд биш. Хөө энэ чинь миний зүрхний. Йоо, зүрхний анд гэж яах чинь. Харин тэгээ тэрний зүрхний анд чинь. Йоо, хүмүүс ийм аймар харамч юм байна. Oh wow. Зүрхний анд. Ээ, ёо за. We are ready to go. Шүүдэнэ. Оо, би яг бичлэг хийж чадсан. Шүүдэнэ. Хоёр өрхөн дүүгээ аваад явлаа да. Баяртай. Бид дөрвөлээ. Хамгийн урд юу ч байхгүй. Очиж байгаа сураг. Одоноос одоо бид хойцуулсан. Аав нь гар цаашаа ичв. Над хамгийн эхний зогсоол Стамбул дээр ирсэн байна. Турк дээр ишигээ. Манай сая хүүхдүүдийнхээ памперс нүүр амыг угааж хийчээд одоо ингээд явж гин аль унтаж чадсангүй аймар ядарч байна. Одоо 10 цагийн дараа Вашингтон DC рүү эсвэл тэгэл ажил дууслаа. Энийг хараач яаж уйлах юм бэ? А на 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 на. Өвөөгөөсөө салахгүй зүгээр. Дандаа. Ёрэ ёрэ ёрэ. Аа. За, Туркийн хилээр ороод ирсэн. Ой, нэг малгай шүү дээ. Тий, аймар хөөрхөн өмсөгдөө. Хари, энэ юу юм? Онгоц ваа. Оо, хоёр онгоц. Аа. Үе, ямар хөөрхөн юм бэ? Ба ганц тэр тэнэг өмсөгдөө. Нисгэгч. Наша. Наша. Хой. Тэр хүртэл. Энэ арай ийм хөөрхөн. Та өстө янзын гоё хоёр онгоцтой болж байна. Тэглээ. За, Washington DC finally ёо өстө аймар том энэ үс мэс хараач бүр аймар болсон бол энэ араа. Welcome to America. Ёо аймар ядарч ёо ямар ч хоол идээгүй үхсэн юм шиг л унтлаа. За, энэ миний чинь төрж байгаа нэг хүн дээр бараг 4 5 чемодан байна. Энэ дотор дандаа аар бол гоё гоё юмнууд байгаа. Cute. Бэтэн хөөрхөн. Сонин энэ динозавр өмсөн энэ байсан байна. Бас энэ байсан байна. Аав ээж хоёр нь байсан байна. За, яг одоо Seattle дээр ирсэн байна. Seattle-аас онсон байна. Тэгээд одоо намайг Ядаг эгч Эрка хоёр тосч авч байгаа. Тэрнээс гадна миний нөгөө хоёр чемодан байхгүй. Хоёулаа Филадельфия дээр үлдчихэж. Тэгээд угаасаа нэг юу нь онгоц нь cancel-агдаад, цуцлагдаад тэгээ өөр онгоц руу шилжүүлсэн чинь миний luggage нь тэндээ хамт үлдчихэж хоёр чемодан. Тэгээ маргааш ирнэ гинэ. Тэгэл маргааш авахаас ааш. Nice. Түрүүн чемодан авчаад одоо яг нөгөө амьдрах шинэ penthouse ирсэн. За, ингээд part 2-ыг та бүхэн дараагийн бичлэгнээс үзэцгээе. Баяртай. Bye bye. Penthouse in the house..